25-26 оны төсвийн төсөөллийг хилсэж байна. Тэгээ нэг үл яг үзэл баримтлын хүрээнд дэмжиж батлах ёстой байх гэж ингэж бодож байна. За энэ 24, 25, 26 онд ер нь Монголын эдийн засаг ямар байх вэ? Хэдийн хэмжээний одоо хөрөнгө мөнгө олж чадах юм гээд байна. Тэгээ хэтгэл зүйл дээр эргэлдээд байгаа. Алцэс, нүүрс, төмөр. За тэгээд долларын ханш, инфляц гэдэг. Чин одоо Монгол улс чи өөрөө хөдөөж чад өгцөн эдийн засгтээ энэ малыг ерөөсөө ярихгүй, махны асуудлыг ерөөсөө ярихгүй. 2022 оны жилийн эцэст 71 сая малтай. За төрөл нь орвол бодог 100 сая малтай болчиход. Тэг энэ одоо махны экспортыг дэмж, махны үнийг төд үргэе гэж ерөөсөө ганц ч хүн ган хийхгүй. Тэг одоо энэ орон нутгаас нэр дэвшсэн гишүүн болсон гишүүд энэ даваасрын гишүүнээс босдон бас дуугархгүй. Хинээс айгаад үдээ, юунаас айгаад үдээ. Ингээд засгийн газраар махныхаа ханшийг алавдангаар болчиход хөдөөгийнхаа ард иргэдийг зориудаар ядуу байлгах нь одоо хиний асуудлыг хинт хэрэгтэй юм бэ? Эдийн засгийг одоо лалчтай чөлөөлөл гэдэг. Тэг гол эдийн засгийн бүтээгдэхүүнийхээ үнийг ингээд алавдангаар бариад байдаг. Тэгээ одоо энэ төсвийн хөрөнгө мэдэгдэл төсвийн төсөөлөлд нь махны экспортыг төд хөргөн махны экспортоос төдэн төрний орлого орно гэж бүр ерөөсөө дуурахгүй байна. Нүүрсээ төд хөргөн, нүүрсний үнийг төдөөр тооцож байна. Алтын төдийг гаргана, алтын үнийг төдөөр тооцож байна гэдэг яриад байгаа. Газар ухах, бэлэн юм л ашиглах гэдэг байгаа хэсэр бэлэн байгаа ард иргэдийнхээ амьдралыг дээшлээ. Энэ одоо 70 сая малынхаа жилд 30 орчим сая төл авж байна. Ядаж нэг 30 сая мал борлуулаа, эргэлтэнд оруулаа, 40 сая мал барлаа, эргэлтэнд оруулаа. Хөдөөгийн ард иргэдийнхээ амжиргааг дээшлүүлээ гэж ингэж ерөөсөө дуурахгүй. Төсөөлөлд нь ч байхгүй. Энэ ямар учир байдгийм бэ? Хөдөөд бол олон юм нэхгүй байгаа шүү дээ. Зээл авъя гэж төлөх боломжгүй байна. Хүүгээ бууруулыг, хүүгээ бууруулж болохгүй байна. Тэгвэл гар дээр байгаа бүтээгдэхүүнийн экспортод гарах боломжоор нь дэмжээд өгөлд. Төгөөгөр нь гаргаж болдгүй юм бол ямар байдгийг одоо боловсруулаад гарах, консервч болтгоо хийгээд ингээд гарахгүй бол үүн хаан тогтцох гэхээр эрэлт нийлүүлэлтийн мөрөөдөөр л тогтцдог. Тэгээ одоо нийлүүлэлт нэгсчээд социализмын үед 25 сая мал гэж ярьж ирсэн. Одоо 4 дахин өсчгөөд жил болгон тэр хэмжээний мал одоо төлөөр орж ирээд байгаад ингээ үнэн унаад байхад энийг экспортлээ дэлхийн зах зээл дээр гаргая, олон улсад гаргая гэж өрөөсө дуурахгүй. Ийм учраас ирэх он жилүүдэд жишээлх юм бол 24-нд, жишээлх юм бол 23 оны эцсийн хүртэл хэдэн тонн махыг гадаад гаргах гин. 24 онд хэдэн тонн, хэдэн сая тонн мах, хэдэн сая малыг эргэлтэнд оруулах вэ? Энээс хэдийн хэмжээний орлого олох вэ? Энэ тал дээр байна тодорхой мэдээлэл аммар байна. За дээрний засгийн газар махны үнийг барьдгаа болоо. Яахлаараа одоо ингэж хүмүүсийн одоо өвлийн хөөтөн, хаврын шуурга, агм халуун, нүүдэл суудл, дотор нүүдэл энд одоо үйл тамаа барчаад тэгээ одоо тэр махынх нь үнийг засгийн газар өөрөө ингэ бариад байна гэдэг нь өөрөө шудраг ёсонд нийцэхгүй маа гэдэг хэлэх гээд. Асуулт нь за хариулах. За болдын жоглон сайд. За бацуушны асуулт хариулъя. Бацуушны юунд бохомдоод байгаа юм бэ? Тэр махд махул зах зээл либерал болсон байгаа шүү дээ. Бид 100 сая бакир гүшүүлж ин айлс хахалж байгаа сайн үр дүн гарсан. 168 сая доллар мах экспортлсон өнгөрсөн жил. Амдаар нь экспортлох квот урд нь бол квотын хязгаартай байсан. Квот байхгүй болсон шүү дээ. Одоо ч хөлөөтөө. Та Сүхбаатар аймгаас одоо хэдэн хон хэдэн өхрөө яаж экспортлмоор нь урт талцын зах зээл байгаа тодлогч олох юм бол та маргааш гаргасан болно. Тэр яамнаас квотлж муудлах болчихсон шүү дээ. Хөлөөтөө. Та мэдээлэл нэлээ хоцроод яваад байгаа шүү дээ. Тэгээд дэмий юм дөхөндөд байгаа. За тэр махны үнийн асуу бол яг би бол тантай санал нийлдэж шүү.
нарыг бол айхтад гэж үнийн барих бол бас тийм сайн зүйл биш. Нуул зах зээлийн жамаар л орох хэвээр юм байна. Нийлүүлэлтийн яг одоо цэ хэрэглэгчтэй хүрэх дундуурын дээр дундын чэнжүүд байхгүй болох гэдэг энд нэг одоо яг худалдааны логистикийн тээврийн зохион байгуулалтын асуудал байх шиг байна. Зөв энэ зохион байгуулалтыг эхлээд бид нар хийх ёстой. Тэгээд үнийг хүчээр барих бол тийм сайн зүйл биш тантай санал нийлж. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жигжидийн Бочаргал Нямагийн их болд Цэвэг Доржийн Туваа нарын урилгаар Төв аймгийн Баян-Өнжил сумын эмгтээчүүдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За эх мөндөд эхчүүд эмгтээчүүддээ энэ хурвагийн хамгийн сайн сайхны хүсээр өё. Улсын хурлын гишүүд нэм. За Жамбын Батсуур гишүүн тодруулж сунаа 1 минут. Энэ дээр бухимдаад байгаа зүйл байхгүй. Зүгээр ер нь орон нутагт очиход хөлөө хүмүүсийн одоо юм уу нэм амжиргаа хэцүү байна. Энээс ганцхан гарах гарцуулах гарц нь ерөөсөө махны үнийг засгийн газар бариад байна. Арай жоохон өндингүүт нь одоо ингээд нөөц юм ах янз бүрийн одоо шалтгаан шалтгаан яриад энийгэ болооч гэж хэлсэн юм. Нэгдүгээр. За хоёрдугаарт эдийн засгийн хөгжлийн амч хаал төсвийн 24 25 нэг төсөөлөл төсвийн хөрөний мэдгэдэл чинь махны экспортыг нэмнэ төдөөс төдийн хэмжээний орлого олно гэсэн ерөөсөө юм байхгүй байна л гэдгийг хэлсэн байна. Тэгэхээр одоо юу гэдгийг энэ дээр бухимдаа би бухимдлаач гэд одоо та нар тэрний үнийг өсгөчих биш. А хэдийгээр одоо олон жил боомлж ирсэн шүү дээ. Коватер дөнгөж сайл болж байна. Болж байна. Ерөөсөө бодлоготойгоор коват тавиад тэрийг хэдхэн компаниар хэрэгжүүлж хөдөөгийн одоо ард иргэдийн махны үнийг барина гэдэг. За эдийн засгийн хөгжлийн төсөлд ган төмрийн төвдөнд орж харуулна. Батсуур гишүүний асуултанд хариулъя. Тантай бол санал нэг байгаа. Хөдөө аж ахуйн салбарт бол мал аж ахуйн салбарыг бол хөгжүүлэх, ялангуяа махны экспортыг нэмэгдүүлэх энэ чиглэлээр бол цаашд хөгжүүлэх манай Монгол улсын хувьд бол бүрэн маш их боломжууд бол ажиж байгаа. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яамнаас хөдөө аж ахуйн салбартай холбоотой арьс шир, ноос нолнолуурын тохируулахын зохицуулалтын тогтоолыг бол өнгөрсөн 7 өнөخت бол оруулж хүчингү болгосон байж байгаа. Мөн мах экспортлох квотын асуудлыг оруулж квот тогтоодох асуудлыг бол хүчингү болгосон байж байгаа. Үүнтэй холбоотойгоор экспорт бол нэмэгдсэн байж байгаа. Ковидын өмнөх төвшөнтэй харьцуулахад энэ оны 9 сарын сүүл гэхэд бол нийт одоо 56 мянган мах тон мах бол экспортод гарч одоо ковидын өмнөх төвшнгээс 2 дахин нэмэгдсэн байж байгаа. Тэгэхээр цаашид 2024 онд хөдөө аж ахуйн салбарын үлтийг 6% хөргөж өсгөх ийм тооцооллыг бол хийсэн байж байгаа. Ингийн тулд бол хөдөө аж ахуйн зөв одоо эдийн засгийн бодлого бол ялна. Чөлөөт либерал ийм бодлогыг бол хөдөө аж ахуйн салбар дээр шинчлэл бол зайлшгүй байх бол шаардлагатай байж байгаа. Энэ бүх одоо энэ хөдөө аж ахуйн салбар дээр маш олон төрлийн татаасууд байдаг. Энэ татаасуудыг чөлөөлж бодлогын цогц шинжилэн ажлуудыг хийхээр 24 оны төлөвлөгөө төсвийн хөрөний мэдэгдэлдэр бол тооцсон. Хөдөө аж ахуйн татаасаас чөлөөлөх ноос нолуур, арьс шир, нөөцийн мах, улаан будаа, ноолуур, ноолуурын урамшуул, сүүний урамшуул, гих мэтийн маш олон ийм татаасуудыг үе шаттайгаар одоо чөлөөлөх зах зээлийн зарчмаар. Яг хөдөө аж ахуйн сайд бол өчигдөр 5 дахь өдрийн мэдээлэлдэр бол энэ квотыг чөлөөлсөн махны экспортыг квотон дээр тогтоохгүй гэсэн тэр мэдээлэл хийсэн л дээ. Тэгээд хөдөө аж ахуйн сайд өнөөдөр өвчтэй байгаа юм байна.
одоо энэ хоёр цагийн юм дээр өдөө аж ахуйн сайдыг дуудагддаг гэдэг бодохоор л. А тэгвэл нэг зүйлийг анхаарахыг хүсэж байна. Ер нь чи 300 мянган малчин өрхийн ч асуудал биш нийт хүмүүсийн хангамжийн асуудал байдаг учраас дэлхийд даяараа л хөдөө аж ахуйчдын дээр тустай бодлого